Мантуу идэх үү? Мантуу идэх үү? Ямар мантуу? Эсвэл идэх үү? Зүгээр. Хөдөлж болохгүй шүү. Хоол идье. Мм? Хоол идье. Идмээр байна үү? Юу гараа? Хүү. Та ер нь сэрүүн байна уу? Хүү, сэрээч! Энэ сургууль дотор чи хулгайч ороод байна. Ойлгож байна уу? Босгооч. Чи ямар хоол юм? Та чи яасан сонин хүн бэ? Энэ чи манаас муу юм байгаа үстэй. Өнөөдөр хэн гарч байгаа юм бэ? Энэ сургууль дээр танаас өөр хүн байна уу? Аа? Хүү. Ямар хоол юм бэ? Аа? Та чи мэдрэл муутай юм аашин. Цаа чи хулгайч ороод байна. Балраад байна. Аль хойноос оч. Цагдаа ирлээ шүү дээ. Яах юм бэ? Баригдлаа шүү дээ. Тухтаа! Чи яава! Би баригдлаа! Өнөрөө! Өнөрөө! Энэ залуу хүүхдүүд яагаад ийм хийх болов? Сухомлинский хэлсэн байдгийн. Хүүхэд бүр математикч болох албагүй. Гэхдээ ирээдүйд эцэг эх болно гэдгээ сайн ухаарах хэрэгтэй гэж. Энэ үнэн үг шүү. Та юу гэж бодож байна? Сухомлинскийн хэлсэн үгийг та юу гэж бодож байна? Сухомлинский гэдэг чинь сурган хүмүүжүүлэгч билүү? Аа, тантай ч юу ярих вэ дээ? Сухомлинский чинь кино жүжигчин шүү дээ. За, бүгд ороод ир. Та энэ гурвыг таньж байна уу? Хм? Би юу? Тэ. Тийм дээ. Энэ донтлынх нь манай самдангийн багш харуу да. Ямар самдан? Манай нутгийн Аль аймгийн? Дунд гол балтай. Та таньж байна уу? Таньж лээ. Манай ангийн гурвал байна. Танай гэж ийм гурав байдаг билүү? Байхгүй яах энэ Өөскөө Цомоо Аюуш гурвал шүү дээ. Бид нар чи яац юм бэ чи тэгээд? Наад бол авцгаа. Ямар балиар харагддаг юм бэ? Хөөе. За, өчигдөр 0 цагаас 1 цагийн хооронд сургууль дээр. Та жижүүрт гарч байсан байна, тийм ээ? Тэгсэн өчигдөр миний гараа. За, та яг тэр цаг үед хаана байсан? Юу хаана вэ? Объект дээр л байхгүй юу? Аль объект дээр? Өөрийнхөө объект дээр. Хэдэн цагаас 12 цагаас 1-ийн 12 цагаас 1 цагийн хооронд. Та яг юу? За, би тэр үед чинь байж тээ ингэсэн. За. 12 цагаас би А корпусыг шалгачихаад. За. Б корпус руу ороод, В корпусоор ороод шалгачихаад бүх лас ломбоо хянчихаад тэгээд гол объект руугаа явж байсан. За. Тэгсэн чинь нэг нүргэлсэн чимээ гараад. За. За, тийм ээ. Тэр нүргэлсэн чимээг би сонсоод за энэ болохоо байлаа гэж бодохгүй юу? Тэгсэн чинь би хяналтынхаа боосон дээр очиад ажиглалаа. Хяналтын самбараа. Тэгээ энэ гурвыг байх гэж бодохгүй юу? Хяналтын байр гэж хаана байдаг юм? Одоо манай хоёр давхарт гүйцэтгэлийн өрөө л дөө. Тэгсэн чинь харин манай урд талын нэг барилгын бульдозер пар пар гэж дуугарч байсан. Тэгээ би жаахан сэтгэл уужраад объект дээр ирээд тэгээд нэг цаг хүргэсэн дээ би. За. Яг тэр цаг мөчид чинь 12 цагаас 1 цагийн хооронд эднэр сургуулийн цонхоор авирч орсон байна. Та мэдсэн үү тэрийг? Энэ гурав? Тий. Сургуулийн цонхоор орж. Тий. Та нар олсон юм уу? Тэгээ би хараагүй гэж. Үгүй эд нарыг 12 цагаас 1 цагийн хооронд ороход та ер нь хаана байсан юм бэ? Аа, тий. Би харсан юм байна энэ гурвыг цагдаа минь. Хэзээ? Би яг тэр нэг цагийн цэг үеийг харсан юм байна. Тэгээд би ингээд объектын дээр сууж байсан, гол объектын дээр. За. Тэгсэн чинь нэг юм сүйдэлтэй өнгөрөхгүй юу? Аа. Ингээ харсан сүүдэр мэлхийн нинжа. Юу вэ? Юу мэлхийн нинжа вэ? Яг сая мэлхийн нинжагийн дүрстэй орж ирсэн. Яг мөн байна. Тэгэхээр нь би энэ гурвыг за юм хулгай хийнэ гээд. За. Тэгээд Тэгээд тэгээ яалаа. Тэгээд хяам орж ирлээ. Үгүй юу хяам бэ? Та ч одоо өчигдөр намайг орой өрөөнд чинь ороход яг энэ гурвыг хөөцөлдөөд, энэ гурвтай хөөцөлдөөд явж байхад би тан дээр орсон шүү дээ. За худлаа яриад. Тэгээ би таныг туслаа. Би таныг орсон бол мэдэлгүй яах вэ? Та ч намайг нэг ороход нэг сонин болцсон. Царай чинь нэг сонин цогхийц өөдөөс чи ямар хоол вэ гэж нэг сонин сонин юм яриад нэг л хэвийн бус байдалтай байсан л даа. За яг тэрний өмнө яг юу болсон? За бай зөөш. За бай зөө. Аа. Аа, котлет. Юу вэ? Нээрээ чи котлет орж ирж байсан. Эхлээд нэг хяам орж ирэхгүй юу? Тэгсэн чинь дараа нь энэ котлет орж ирсэн юм байна шүү дээ. Юу котлет матлет вэ? Та яагаад байна? Албан үүргээ гүйцэтгэж байгаа хүнийг илүү янзаар хэлээд. Го юу? Котлет гэж юу? Та тэр үед ер нь байсан уу байгаагүй? Айлгүй яах юм бэ? Би энэ гурав орлоо гэдгийг мэдээд цонхоор одоо хулгай хийх гэж байна гэж бодоод л. За. Тэгээд би ерөөсөө энэ гурвтай чинь нэгийг өвд нэхэд дэлээд хайлсан. Тийм үү? Тий. За тэгээд яасан? За яах вэ? Би Mortal Kombat хийгээд юу хийсэн? Mortal Kombat хийхгүй юу? Юу Mortal Kombat? Үгүй яах вэ? Тэгээ ингэхгүй юу? За тэгээд Тэгсэн чинь нэгдүгээр дууслаа. Би цус дуусаагүй. Үгүй юу энэ гурвын цус дуусаа шарлал унж байгаа юм чинь ерөөсөө. Үгүй юу вэ? Юун цус мус болоо явчих та. Үгүй та чинь үгүй ямар юмны чинь шар цус, цус дүүрэн хүүрэн юу яриад байгаа юм бэ? Үгүй та ч барьсан юм уу бариагүй юм уу? Би хоёрдугаар үедээ орохгүй юу дараа нь. Юуны хоёрдугаар? Mortal Kombat хий. Та чи юу яриад байгаа юм бэ? Нэг болохоор л чинь хяам хоол унд гээд нэг болохоор Үгүй яаваа? Яасан бэ? Хүй. Та ер нь барьсан юм уу бариагүй юм уу? Харин яг үнэндээ ийм 6 цаг энэ сургуулийн объект дээр чинь турж өгтлээ харуулсаар голцоогоо амьдарсан. Би таныг ойлголоо. Түүнээс хойш ах нь юу? За. Үгүй энэ хүн багшаа энэ хүн яагаад вэ? Үгүй зайлуул эмхтэй юм уу? Энэ ядраад унтаад өгөх шиг боллоо шүү дээ. Ингэж унтсан шүү дээ. Унтаж байгаа нь энэ юм. Тийм, энэ чинь мэргэжлийн өвчин шүү дээ. За тэгэхээр та энэ гурвын бол ангийнх нь багш тийм ээ? Багаас нь занг нь сайн мэднэ. Тэгэхээр эд нар ер нь хүмүүжлийн хувьд ер нь ямар хүүхдүүд вэ? Үгүй одоо. Энэ.